За сайн байцгаана уу? Энэ удаагийнхаа подкастаараа та бүхэндээ өөрчлөлт хэрхэн ирдэг вэ? Хэрхэн өөрийнхөө дотоод ертөнцөө өөрчлөх вэ гэдэг талаар та нартай товчхон бөгөөд ойлгомжтой мэдээллийг хүргэхээр шийдсэн байгаа. За бид нар маш олон удаа сонссон байх дотоод ертөнц өөрчлөгдвөл гадаад ертөнц өөрчлөгдөнө. Гадаад ертөнц бол бид нарын дотоод ертөнцийн тал юм аа гэж бид нар маш олон удаа сонсож байсан баг. Тэгвэл яаж гэдэг асуудал гарч ирдэг те. Яаж тэр дотоод ертөнцөө өөрчлөх юм бэ? Дотроосоо яаж гадагшаагаа гялалцах вэ те? Дотроосоо яаж хайр цацруулах вэ? Яаж тэр өөрчлөлт ирдэг вэ? Тэр өөрчлөлтийг авчрахын тулд би юу хийх ёстой вэ гэдэг асуудал гарч ирнэ гэсэн. За энэ асуултанд тэр болгон хүмүүс их ойлгомжтой тайлбарлаж нэг тийж дэлгэрэнгүй ярьдаггүй. Зөвхөн ерөнхийдөө дотоод ертөнцөө өөрчлөх нь биднэрт хэрэгтэй юм а гэдэг талаарх тайлбарласан маш олон видео бол байдаг. Тийм учраас өнөөдрийнхөө видеогоор би дотоод ертөнцөө яаж өөрчлөх вэ? Яаж биднэрт ер нь өөрчлөлт гэдэг зүйл ирдэг юм бэ? Тэр чинь нэг өдрийн дотор хүрээд ирдэг юм уу? Нэг хоноод босч идэл хүрээд ирдэг юм уу гэдэг талаар ярихаар шийдсэн байгаа. За маш манай Pfizer Academy маань ерөнхийдөө ховсын хэмжлэгийг бол явуулаад 3 дахь жилдээ болж байгаа. Ерөнхийдөө Academy маань байгуулагдаад 5 жил болж байгаа. Байгуулагдсан цагаас хойш даалт хумсар гэж юу вэ? Даалт хумсар яаж ажилтдаг вэ гэдэг талаар бүхэл төрлийн сургууль семинаруудыг явуулж тэгээд улмаараа даалт хумсрын түвшинд хийгддэг хамгийн үр дүнтэй эмчилгээ бол ховсын эмчилгээ хийж ирсэн байгаа. За манай ховсын эмчилгээнд орж байгаа үйлчлүүлэгч Джейсон маань нийтлэг асуудаг асуулт нь ховсын эмчилгээнд нэг л удаа ороод тэгээ өөрчлөгдчихдөг үү гэдэг асуулт нэгдүгээрт ирдэг. За энэ асуултанд хариулах юм бол мэдээж үгүй. Та өнөөдөр 30 настай байж болно, магадгүй 40 настай байж болно, эсвэл 55 настай байж болно, тийм ээ. Өнөөдрийг хүртэл бид нар хэдэн удаа биеэ өвдөж эмнэлэг дээр очсон бэ? Бид нар мэдэхгүй тийм ээ, аль хэдийн тоогоо алдсан. Тэ нэг удаад нь ханаад хүрээд бид нар эмчид очиж үзүүлдэг, нэг удаад нь хоолоо өвдөд, за магадгүй нэг удаад нь бөөр өвдөд ч юм уу ингээд эмнэлэг дээр бид нар очиж үзүүлээд шинжилгээ өгөөд удаа дараа курс эмчилгээ аваад бид нар эдгэрдэг шүү дээ. Ямар нэгэн байдлаар таны жишээлбэл хоолоо өрссөн байлаа гэхэд та шууд нэг удаа эм угаал за хоолоо маань эдгэрсэн үү гэдгүү шүү дээ, тийм ээ. Бид нар маань тэр хоолооны эмийг эмчийн бичиж өгсөн зааврын дагуу 7 хоног өдөрт 3 удаа цагийг тааруулж уужиж тэр эм үйлчлээд бид нар эрүүл сарвалд болдог. Бид нар энэ махан бие махбод тэрэ ингэж анхаарал хандуулдаг. Яагаад гэж бодож байна? Яагаад гэвэл махан бие махбод тэр дорой хариу үйлдэл үзүүлээд таны хоолоо магадгүй бүр ингээд гарахаа болоод дуу хоолой гарахаа болоод ингээд тань дээр шууд реакц гэдэг бол реакц үзүүлээд эхэлсэн болохоор та яахын аргагүй эмнэлэг дээр очиж байгаа. Тийм үү? Бөөр өвдлөө гэхэд тань тэр дорой зовөр өгөөл тэр дорой та ингээд тэр шэхэд хүндрэлтэй болоод ч юм уу ингээд ирсэн учраас та шууд эмнэлэг дээр очиж байгаа. Гэхдээ бид нар сэтгэлийн эрүүл мэнд буюу сэтгэл санаа маань гэмтсэн үед бид нар яг энэ шиг шууд хариу үйлдэл үзүүлдэггүй далдаар бид нарын амьдралд нөлөөлж байдаг учраас гарт баригдаж нүдэнд харагдахгүй учраас хүмүүс тоохгүй 30 жил 40 жил явдаг. Тэгээд хизээ хүмүүс үнийг мэдэрдэг вэ гэвэл яг л нөгөө сүнсний сэрэлт явагдсан үед өөрөөр хэлбэл та маш олон жил тэр хүнд травмаг шарахыг өөртөө үүрж яваад түүний эсрэг амьдрал танд түүний эсрэг маш олон цохилтуудыг өгөөд тэр цохилтуудыг та даван туулаад зарим нь бүр хувь тавилангаа буруутгаад за өстой энэ болдгоо юм байна, хувь тавилан буруутай юм байна. Миний хувь тавилан, хөөрөг тавилан ийм л юм байна гэдэг маягаар ингэж яваад шантарч яваад зарим нэг хүмүүс нь энэ замнал руу ирдэггүй харамсалтайгаар энэ ертөнцийг дуусгаж байгаа бол зарим хүмүүс сүнсний сэрэлт нь явагдаад цаанаасаа хийж байгаа юм нь өөрт нь таалагдхаа болоод нэг л өдөр шийдвэрээ гаргаад энэ амьдрал нэг л биш байна, энэ зүйл нэг л биш байна, надад нэг л зүйл дахин давтагдаад байна гэх мэтчлэн хүмүүс мэдэрч эхэлдэг. Энэ бол сүнсний сэрэлт. За энэ бол маш сайн.
танд ямар нэгэн юу ч хиймээргүй санагдаж, юу ч хийсэн танд таалагдахгүй, хийж байгаа ажил нь ч танд таалагдахгүй эхэлсэн бол энэ танд сүнсний сэрэлт явагдаад эхэлчихсэн байна гэсэн үг. За тийм үед та одоо өөрчлөлт гэдэг зүйлийг та өөр дээрээ авчрах хэрэгтэй болно гэсэн үг. За тэгээд тэр өөрчлөлт бол танд дараагийн түвшинд таныг аваачдаг. За тэгүн гот бид нар нэг эндээс дүгнэж хэлэх юм бол бид нар махан бие өвдөн гот тэр дорой хариу үйлдэл үзүүлээд тэр дорой одоо тэсхийн аргагүй өвдөд эхэлдэг учраас бид нар шууд одоо эмчийг эмнэлгийг зориод очдог. Харин одоо бид нарын сэтгэлийн эрүүл мэнд маань гэмтээд эхлэхэд тэр дорой хариу үйлдэл үзүүлдэггүй. Гэхдээ бид нарын амьдралд энэ биеийн эрүүл мэндийн өвдснөөс илүү хор хөнөөр учруулж байдаг далдаараа гэтэл энэ нүдэнд харагдаж гарт баригдахгүй учраас бид нар мэдэхгүй тэгээд сэтгэл зүйч, сэтгэл засалж энэ мэрэгжлийн хүмүүстээр хандахгүй, өөрийгөө хайж олж чадахгүй ингэж төөрч бодолж явдаг байх нэ. За тэгдэг байх нь. За хоёрдугаарт нь юу вэ гэвэл за бид нар эмнэлэг дээр очлоо. Тэгээ махан бие махбодоо өвдөн гот очлоо. Тэгээд бид нар одоо жишээлбэл эмчээс бид нар баталгаа нэхэд суудаггүй шүү дээ, тийм ээ. Бид нар эмчт очиод за миний ингээд халуураад байна, толгой өвдөд байна, хоолой өвдөд байна гэж хэлээд эмчэд үзүүлдэг болохоос биш бид нар үзүүлэхээс өмнө чамд үзүүлээд би идэх үү? Чи надад хэдэн хувийн баталгаа өгөх вэ? Чамд би өнөөдөр үзүүлээл чи миний хоолойг онгойлгож үзээл эм цацаал тэгэл би эдгэрчин бидтэй гэж бид нар хүний өмнөөс эдгэрч байгаа юм шиг, хүний өмнөөс өвдсөн юм шиг бид нар хизээч эмчээс баталгаа нэгтгэхгүй. Яагаад гэвэл хүн болгоны бие физиолог өөр, хэдэн хоногт эдгэрхийг эмч мэдэхгүй. Эмч ямар ч гэсэн курсаар нь 7 хоногт хэрэглэгдэх эмийг бичиж өгнө. Ингээд зарим хүмүүс 2 өдөр тэр эмийг уугаад эдгэрнэ, зарим хүмүүс 7 хоног уугаад эдгэрнэ, зарим хүмүүс эдгэрээгүй бол дахиж ирээд үзүүлдэг. Дахиж ирээд үзүүл гэж зарим эмчнэр бүр хэлдэг, тийм ээ. Энэ бол хүн болгоны бие махбод, эд эс бүх зүйл бол өөр. Хүн бол юр бүсийн дахин давтагдашгүй заяагдсан. Тийм ээ. Тийм учраас бид нар энийг мэддэг. Бид нар эмчээс хизээч баталгаа нэхэд үзүүлэхээс өмнө те дахиад хэлэхэд хүний өмнөөс өвдсөн юм шиг чи надад баталгаа өгөх үү? Тэгээд баталгаа өгөх юм бол би үзүүлье гэж суудаггүй. Үзүүлээд хувийн эмнэлэгт жишээлбэл үзүүлээд үзлэгийн төлбөр төлөөд эмчтэй үзүүлээд явлаа. Маргаашнд нь таны эм уугаад би эдгэрээгүй байвал та шууд нөгөө мөнгө буцаагаад авъя гэд эмнэлэг дээр очиод хэрүүлхийгээ зогсдоггүй. Гэтэл бид нар сэтгэлийн эрүүл мэнд дээр сэтгэл зүйчдэр ирэхээрээ сэтгэл зүйчээс одоо сэтгэл зүйч биш сэтгэл засалчаасаа ховсчноосоо баталгаа нэхэд эхэлдэг. Өөрөөр хэлбэл та өнөөдрийг хүртэл 40 нас 30 нас хүртэл нэг ч удаа эрүүл мэндээ сэтгэлийн эрүүл мэндэд анхаарал тавиагүй. Ерөөсөө сэтгэлээ үзүүлээгүй бүхэл трама, гомдол, цөхрөл, айдас, эргэлзээ энэ хүрээлэн буй орчноос бүхэл негатив сөрөг зүйлүүдийг өөртөө хадгалж авчаад одоо тэр траматагаа ирчээд ховсчноос баталгаа нэхэд ховсондоо ороогүй ээжэж чи надад хэдэн хувийн баталгаа өгөх вэ? Яг миний энэ одоо энэ нойргууд хэд ороод арилах вэ гэж ингэж асууж тулгаж эхэлдэг. За энэ нь яг л нөгөө эмчтэй үзүүлээгүй ээжэж миний хоолоо идэх үү? Нэг удаа эм цацаад эдгэрх үү гэдэг агаатай яг адилхан үзэгдэл юм. Тийм учраас тэр ховсчны өмнөөс та бид маань сэтгэлийн травмата болоогүй шүү дээ. Ховсчин бид нарт тэр травмаг авчирч өгөөгүй шүү дээ. Бид нар эргэн тойронд байгаа орчноос 0-аас 13 насны хооронд бид нар яг л рекорд шиг байж бүхэл зүйлийг одоо сайн муу гэж ялгаж шүүлтүр тавихгүйгээр бид нар өөрийнхөө даалд ухамсар бие махбодтой бичиж авсан байдаг. Одоо тэр бичиж авсан програм кодчлынхаа дагуу л амьдраад явж байгаа. Тэгсэн байжээч тэнд бид нар ховсчинд баталгаа нэхэд байж болохгүй. Яагаад гэвэл энэ бид нар ховсчны өмнөөс одоо тэр эдгэрэх гээд байгаа биш учраас тэр бол яг юм өрөөсгөл ойлголт байдаг. Тэрийг яг түрүүний тэр эмнэлэг дээр очиж эмчтэй яаж харцдаг шигээл ойлгочиход манайхаа айгүй амархан байгаа юм. За тэгээд нэг ховсонд орсны дараа манайхан ерөөсө шууд бүх юм нь зөв зөвөр
болоод 360 градус өөрчлөлт явчих юм шиг боддог. Гэтэл энэ бол тийм биш байдаг бахан. Тэгэхээр хүн болгоны бие эргэтэн өөр байдаг шиг бид нарын даалд ухамсарын хэмжээ, даалд ухамсарын хүлээж авах хэмжээ, травманы хүнд хөнгөн гэд бүх зүйл ялгаагүй өөр байдаг. Тийм учраас бид нар хүн болгон өөр замдлаар өөр хугацаатаагаар эдгэрнэ гэж ойлгох хэрэгтэй гэсэн үг. За тэгээд өөрчлөлт яаж ирдэг вэ гэвэл өөрчлөлт баг багаар ирдэг. Өөрчлөлт ганцхан өдөр шууд ирэхгүй. Бид нар амжилтанд хүрсэн хүмүүсийг бид нар нэг л шин өглөө босоод ирэхээр амжилтанд хүрсэн юм шиг боддог. Гэтэл тэр хүмүүс өдөр болгон маш олон зуршлын дагуу маш олон зүйлийг хийгээд амжилтанд хүрж байгааг тэр болгон хүмүүс анзаардаггүй. Хүмүүс зөвхөн тэд нарыг нэг л өдөр өглөө босоод ирээд амжилтанд хүрсэн юм шиг боддог. Гэтэл түүний цаана хэдэн мянган жилийн хэдэн цагийн хөдөлмөр байдаг. Яг түүнтэй адилхан өөрчлөлт гэдэг бол яг та фитнес дээр очиод өдөр болгон фитнес дээр булчингаа дасгалаа хийж таны булчин хэдэн сарын дараа гарч ирдэг шиг яг та мэрэгжлийн ховсчны дагуу мэрэгжлийн сэтгэл зүйчийн хэлсний дагуу дасгал техникүүдийг дуурайж хийж яваад түүний дараа таны тэр эдгэрэл гэдэг зүйл маань явагдана гэсэн үг. Тийм учраас ерөөсөө ганц удаагийн эмчилгээнд ороод шууд өөрчлөлт гаад ирнэ гэж бодож болохгүй. Өөрчлөлт мэддэхүйц биш байнгут үр дүнгүй боллоо гэж айгүй олон хүмүүс бодож бууж өгөх гээд байдаг. За надад үр дүн гарахгүй байна гэдэг үгүй штэ. Тэр юмдаа курсээр нь тууштай явах хэрэгтэй. Жишээлбэл та тариад хариуллаа гэхэд нэг удаагийн тариаг тариулчаад дараагийн тариад хариулахаас өмнө танд мэддэхүйц өөрчлөлт гардггүй шүү дээ. Тэр өвдөж байгаа газар маань өвдсөөр л байдаг. Харин та тисэд 2-3 өдөр тариагаа хийлгэсний дараа илт тэр өвчин намддаг шиг яг л түүнтэй адилхан та тэр нэг л удаагийн ховсонд орлоо тэр нь үр дүнгүй болоогүй. Гэхдээ тэр нь тэр эцсийн таны хүсэж байгаа үр дүнд хувь нэмрээ оруулаад мэддэхүйцээр байж л байгаа. Таны нүдэнд харагдахгүйгээр байж л байгаа. Тийм учраас бид нар өргөжлүүлээд тэр тууштай хийх ёстой. 4 удаа 5 удаа дор хаяж ховсонд орох ёстой. Яагаад гэвэл бид нар 30-40 жил тэр травмаг арилгавлаагүй 30-40 жилийн тэр таны айдас байгаа, эргэлзээ байгаа, гомдлууд байгаа, 9 шидийн зүйлүүд бүгд байгаа учраас тэр зүйлийг ганцхан удаагийн 60 минутаар арилгах боломжгүй. Арилгахыг гэсэн ч бид нарын даалд ухамсар тэр зүйлийг баг багаар тавьж явуулдаг. Тэр травмаг баг багаар тавьж явуулдаг. Буцаагаад зөв программыг баг багаар хүлээж авдаг. Энд бас өөрийн гэсэн хэмжээ гэж байдаг. Яг л нөгөө нэг дор нэг тариаг бүгдийг ингээд тариад дуусгачдгүү те. Насанд хүрсэн хүнд арай өөр дозоор тариад насанд хүрээгүй хүнд арай бага хэмжээгээр тарьдаг. Энэ нь тухайн хүний бие махбодын хүлээж авах хэмжээнд таарсан байдаг шиг даалд ухамсар ч гэсэн яг тийм өөрийнх нь травмаг тавьж явуулах хэмжээ, хүлээж авах хэмжээ гэж байдаг байна. Тийм учраас өөрчлөлтийн төлөө уйхгүй явах хэрэгтэй. Бид нар өөрчлөлтөд явж байх үед бид нар эргэн тойрны хүмүүс юу гэж хэлэх, хойш нь татах, чи мөнгөө ингээд өрөөд байгаа мүү гэдэг зүйлүүдээр бид нар анхаарал хандуулахгүй байх хэрэгтэй. Энэ бол зөвхөн тэр хүмүүсийн ойлголт. Харин та өөрийнхөө амьдралынхаа төлөө та өөрөө хариуцлага хүлээнэ. Хинч таны амьдралыг ирээд гоё болгоод асаад янзлаад өгөхгүй. Та өөрөө л янзлана. Тийм учраас өөрийнхөө төлөө юу хийх ёстой вэ гэвэл өөрчлөгдөх ёстой, өөрийнхөө төлөө өөрчлөгдөх ёстой, өөрийгөө л өөрчлөх ёстой, өөртөө л фокуслах ёстой, өөрийгөө маш сайн танин мэдэх ёстой. Та ямар алтаа дутагдaltaй юм, та ямар давуу талтай юм, та юунд дуртай юм, ямар өнгөнд дуртай юм, ямар хоолнд дуртай юм. Өөрийгөө яг л бид нар нөгөө шин дурлалтай уулзраад, шин залуутай уулзрахаараа түүний аав ээжийн мэдээл, төрсөн он сарын мэдээл ямар ордныхын жинлүүрийн ордын юм уу юуны орд бичжилтэй юм уу гэж бид нар ингээ бүгдийг ингээд ресерч хийгээд судалгаа хийгээд явдаг шиг өөрийгөө судлах хэрэгтэй, өөрийгөө хайрлах хэрэгтэй. Тэр үед бид нар илүү травмагаа мэдэж улам энэ өөрчлөлтийн энэ бол процесс, энэ бол өөрчлөлт бол гинт нэг өдөр ирдэггүй, энэ бол үйл явц. Тэгэхээр энэ үйл явцдаа дурлах хэрэгтэй. Дурдлахгүй хүчилсэн үйл явц хол явдаггүй.
Жишээлбэл та тамирчин байлаа гэж бодоход та дараагийн олимп хүртэл 4 жил бэлтгэл хийнэ. 4 жил бэлтгэл хийхдээ та тэр спортонд дуртай байхгүй бол тэр 4 жилийн бэлтгэлийг та яаж хийж чадах вэ? Дасгалжуулагч нь таныг 1000 хүчлээд та хийж чадахгүй шүү дээ. Яг түүнтэй адилхан тэр өөрчлөлтийн процесс буюу үйл явцанд дурлах хэрэгтэй. Итгэлтэй байх хэрэгтэй. Өөрчлөлтөн гэдэгтээ итгэлтэй байх хэрэгтэй. Гэхдээ хүлээж биш хизээ өөрчлөлт гарах болоо гэд нэг өдөр ховсонд орчоод өөрчлөлтийг хүлээгээд шаналаад суугаад байж болохгүй. Тууштай өөрчлөлтийг хийх ёстой юмаа хийгээл яваад байхад өөрчлөлт өөрөө тань дээр ирдэг байх нь. Тийм учраас яг л бид нар амжилт нэг өдөр гараад ирдэггүй, нэг шөнийх байдаггүй шиг бид нарт тэр өөрчлөлт гэдэг зүйл маш олон урт хугацааны туршид явагддаг. Гэхдээ маш гайхалтай зүйлийг танд авчирдаг байх нэ. Тэгэхээр хэрвээ та өнөөдөр байгаа цалингаа, байгаа орлогоо, байгаа өөртөө байгаа зан чанараа, өөртөө байгаа амьдралаа, өөртөө байгаа харилцаагаа, өөртөө байгаа ситүэйшн, нөхцөл байдлаа бүх зүйлээ солихыг хүсвэл та өөрчлөлтийг зориорой. Өөрчлөлт хизээж таныг хуурахгүй, хизээж танд худлаа хийхгүй, өөрчлөлт таны үнэнч анд байх болно. Харин өөрчлөлтийг даван туусныхаа дараа та хизээд өөрөөрөө бахархаж байх болно. Энэ бол гайхалтай кайф, гайхалтай ирч хүчийг танд авчирна. Тийм учраас заавал та бид нар өөрчлөгдөх хэрэгтэй байх нэ. За тийм учиртай байх нь. За тэгээд өөрчлөлтийг бол бид нар баг багаар мэдрээд баг багаар өөрчлөгдөд явна. Хамгийн гол нь энэ үйл явцдаа дурлах хэрэгтэй. Итгэл үнэмшилтэйгээр өөрчлөлтийн үйл явцыг үргэлжлүүлэх хэрэгтэй. Өөрчлөлтийн үед бид нарт бас уналт босолд бас гарч ирнэ. Шууд тэр зам бас дардан байхгүй. Яг л нөгөө нэг фитнест бэлтгэл хийхдээ нэг өдөр бороотой, нэг өдөр цастай тэр болны даван туулжиж амжилт ирдэг шиг яг л өөрчлөлтөд нэг өдөр таны сэтгэл санаа маш доогуур болоод ямар ч мотивацгүй болоод юу ч хиймээргүй санагдаад энэ юм үр дүнгүй би юу хийгээд яваад байна гэж бодоход хүртэл хүргэнэ. Гэтэл нэг өдөр мотивацтай та аффирмашн хийлээл төсөөлөн бодоол нөгөө нэг ховсчныхоо хэлсэн зүйлүүдийг хийгээд явна. Энэ бол өдөр болгон өөр байдаг нь бидний даалт тухамсар бид нарыг дасгаж байж өөрчлөлтийг авчирдаг байх нь. Шууд таныг өөрчлөлт хайчих юм бол бид нарт бие маань даахгүй стресст ордог учраас бидний даалт тухамсрын хамгийн гол зорилго бид нарыг аюулгүй байх. Ийм үндсэн зорилготой механизмээр ажилладаг. Тийм учраас таныг стресст оруулахгүй тул би өөрөө хамгааллын бүрхүүлээ үүсгээд баг багаар нэг удаагийнхаар биш баг багаар танаас явуулдаг байх нэ. За өөрчлөлт бол бид нар үр дүн нэг өдөр болдог зүйл биш. Энэ бол үйл явц юм а гэдгийг ойлгосон. Харин бидний жижигхэн зуршил маань маш том өөрчлөлтөд нөлөөлдөг. Та нар маань би нэгэн номыг бас санд болгомоор байна. Atomic Habits гэдэг ном байгаа. Тэр номон дээр дурддагчлан энэ бол дэлхийн хамгийн бестселлер ном байгаа. Тэгэхээр энэ номон дээр юу гэж дурддаг вэ гэвэл жижигхэн зуршлууд маань том амжилтыг бий болгодог. Жижигхэн тэр зуршил маань танд өнөөдөр харагдахгүй байж болно. Гэхдээ тэр том амжилтанд хувь нэмрээ заавал оруулсан байдаг. Тийм учраас бид нар жижигхэн зуршлыг өөртөө бий болгох хэрэгтэй. Энэ бидний зан чанарыг өөрчлөхөд туслана. Өөрөөр хэлбэл та өөрийгөө тэр зуршлыг өдөр болгон хийж явахдаа өөртөө итгэж, өөрийгөө өөрөөр харж эхэлнэ. Өөрийгөө өөрөөр харж, өөртөө өөрөөр итгэж эхэлсэн үед жинхэнэ өөрчлөлт эхэлдэг. Таны зан чанар өөрчлөгдөж эхэлнэ. Зан чанар өөрчлөгдсөний дараа таны амьдрал өөрчлөгдөж эхэлнэ. Та өөрийгөө ямар зан чанартай вэ гэдгийг хармаар байгаа бол өнөөдөр байгаа өөрийнхөө амьдралыг хараарай гэж хэлдэг, тийм ээ. Тийм учраас бид нарт өөрчлөлт гэдэг бол нэг өдөрт ирдэггүй. Энэ бол бүхэл бүтэн үйл явц. Тэр үйл явц дотроо бид нар шинэ зуршлыг бий болгоно. Шинэ төлөвлөгөө, шинэ зорилтуудыг, шинэ төлөвлөгөөнүүдийг бий болгож түүнийхээ араас үр дүн нөлөөлөх биш, үр дүнд бид нар тулгуурлах биш, ахиц дэвчлэлтэй тулгуурлаад явах юм бол бид нар нэг мэдхэд тэр хүлээгээд байгаа том үр дүндээ хүрсэн байдаг байна. Зөвхөн бид нар үр дүн бодоол маргааш би дэлхийн олимпийн авраг болно гэж
бодхоо биш. Өнөөдөр би тэр мэхийг яаж маргааш илүү сайжруулах уу? Өнөөдөр энэ хурдаа яаж маргааш 2 секундээр сайжруулах уу гэдэгтээ бодох ёстой. Яаж би өдөр болгоно 1% буюу 1% сайжруулах уу? Өнөөдрөөс маргааш 1% сайжраад байхад өдөр болгоны 1% сайжруулалт маань надад тэр том амжилтыг авчирдаг. Энэ нь нөгөө далай тусал нэмэр гихчээр нэг жижигхэн зүйл маань олон зүйлийн нийлбэрээр тэр том амжилтанд хувь нэмрээ оруулдаг байна. Тэгэхээр амжилтанд хүрсэн хүмүүс бол тусгай ямар нэгэн илүү дутуу авьяастай эсвэл байгалаасаа заягдсан хүмүүс биш. Энэ бол зөвхөн тэр дадал зуршлыг тасалахгүйгээр хийдэг өөртөө сахилах баттай. Тэгээд тэр үйл явц буюу процесстэй итгэж чаддаг, үйл явцыг чухамжилдаг, зорилгоо тавина. Гэхдээ зорилгод хүрэх үйл явцандаа анхаарлаа хандуулдаг ийм хүмүүс байна. Харин бид нар юун дээр алддаг вэ гэвэл бид нар зорилгодоо анхаарлаа хандуулад тэр хүрэх гэж байгаа цэгээ өдөр болгон бодсоор агаад тэр үйл явцтай анхаарлаа хандуулахгүй тэр зорилгодоо л хүржил байвал болоо гэсэн маягаар явдаг. Гэтэл бид нар зорилгодоо хүрэх юм бол өөр замаар ч хүрнэ. Гэхдээ тэр үйл явцыг зөв хийж бид нар тэр үрдийн тэр биелэх тэр зорилт ирнэ. Тэр энэ үйл явцыг даван туулж хүрсэн зүйл бол бид нар тэр үрд мөнх урт хугацаатаагаар байдаг байна. Тэгэхээр хамгийн чухал зүйл бол өөрчлөлт ганц шөнийн дотор бий болдгоо. Энэ бол бид нараас шин зуршил, шин өөрчлөлт, шин зорилтууд тэгээд шин төлөвлөгөө, тууштай байдал, сахилга бат, зарчим, хариуцлага гэдэг зүйлүүдийг багтааж үйл явцын хүчин тусламжтайгаар бид нар тэр зорилгодоо хүрдэг байна. Яг л та нөгөөдөг түрүүний бие махбод дээр ярьдаг шиг та тэр нэг газраа сайжруулж эмчлэхийн тулд та процесстэй буюу эм уух цагандаа анхаарлаа хандуулна шүү дээ. Өдөрт 3 удаа цагийг таслахгүй тэр эмээ цагаар нь ууж гинүү гэдэгт анхаарлаа хандуулна. Түүнээс биш та эмээ уухгүй би энэ маань эдгэрээд эрүүл болно гэдэгтээ анхаарлаа тавиад үйл явцаа орхигдуулах юм бол тэр хүсэж байгаа үр дүндээ хүрч чадахгүй байдаг шиг энэ өөрийнхөө трама гэдэгтэр ч гэсэн ялгаагүй яг түүнтэй адилхан үйлчилдэг байна. Харин нэгэнд та өөрчлөлт хүрсний дараа энэ бол кайф. Это супер үр дүн. Тийм учраас бид нар өөрчлөлтийг даван туулж дараагийн хэмжээнд зиндаанд хүрчих юм бол бид нар эргэн тойрондоо яг тэр хүмүүсийг татаад эхэлнэ. Өөрөөр хэлэх юм бол бид нарын энерги ухамсарын түвшин дээшлээд сэтгэн бодох, юмд хандах хандлага, mindset, perception, everything will be changed. Бүх зүйл өөрчлөгддөг байна. Тийм учраас та өнөөдөр магадгүй англи хэл сурах гэж магадгүй, өнөөдөр магадгүй турах зорилго тавьсан байж магадгүй. Юу ч байж болно, гагцхүү тэр өөрчлөлтөнд маань хугацаа хэрэгтэй, тууштай байдал хэрэгтэй, травмагаа эдгэхэд ч гэсэн тууштай байдал хэрэгтэй. Түүний дараа таныг шагнал хүлээж байдаг юм шүү. Травмагаа эдгээсний дараа это кайф. Энэ бол кайф амьдрал. Супер сайхан амьдрал ирнэ. Бүх зүйл өөрчлөгдөн. Таны сэтгэл санаа, таны орлого, таны амьдрал, таны ажил, итгэл үнэмшил, найз нөхөд гадаадаас гадаадад аялангаа ажиллаж мөнгө олдог болно. Таны орлого өөрчлөгдөн, таны хэрэглээ өөрчлөгдөн, илүү лакшери, илүү тайван байдал руу очдог болно. Энэ бүх өөрчлөлтийг та хэрвээ хүсвэл манай Faiz Academy-ийн ховсын эмчилгээнд заавал ороорой. Энэ бол таны өөртөө хийж байгаа, өөрийнхөө төлөө хийж байгаа хамгийн том өөрчлөлт юм шүү. Ховсын эмчилгээнд та орсноор ховсчонд ямар нэгэн хэрэгтэй биш, надад биш. Энэ бол зөвхөн танд хэрэгтэй. Та өөрийгөө эмчлэх гэж байгаа гэдгийг маш сайн ойлгоод цаг алдалгүй ховсын эмчилгээнд ирж өөрийгөө эмчилж травмагаа арилгаснаар шинэ амьдрал, шинэ зүйл ирдэг байна. Бид нар өмнө хараагүй байсан боломжууд, өмнө авч чадаагүй байсан боломжууд травмаг арилгасны дараа өөрөө гарч ирдэг. Яагаад гэвэл тэр травма бид нарын тэр зүйл дээр блок болж байсан учраас
шинэ өөрчлөлт гарч ирдэг байх нэ.